Нам засагт баярлж байна. Хүүхдэд одоо нөхөж олгож өгсөнд би 8 хүүхэд гаргасан, одоо 5 хүүхэдтэй, 3 хүүхдийг оруулахгүй байсан. Одоо нэг орж нэгдүгээр орон авлаа. Төр засагт их баярлалаа. Ёстой нүдний нулимс дусчаа ямар сайхан юм бэ чинь. Ийм баяртай мэдээ бас байдаг юм байна гэж. Тэгээд их л баярлж байна одоо. Одонгоо авсандаа гурав дахь хүүгээ алдчихаад их ядарч зовж сэтгэл санаагаар унжаасаа одоо засаг минь энэ одонг өгсөнд их баяртай байна. Олон ээж энэ одон хүлээж байсан байна. Аа, энэ одонгоо хүлээж ээжээ тэр одоо маш их баяртай байна. За, одон авсан ээжүүддээ урт удаан наслаараа улам олон үр хүүхдүүд төрүүлж өсгөөрэй гэж хэлмээр байна. За, би Ховд аймгийн Буянцугаас ирж авч байгаа. Яг унаган нутаг бол Аранга аймгийнх. Тийм, тэгээд Ховдын бэр. Тийм, Ховдын бэр 2010 онд бэр болж ирсэн. Тийм, тэгээд одоо одонгоо аваад зогсож байна даа. Аа, манай хамгийн том бол одоо 2010 онд төрж исэн одоо 13 настай охин байгаа. Тэгээ бага нь бас охин байгаа, дөрвөн охины ээж. Аа, Архангай аймгаас манай ээж аав ирсэн байгаа. Аа, тэгээд манай хадмууд бас энд байна. Энэ бол миний хувьд маш их хүндэтгэлтэй шагнал гэж би авч үзэж байгаа. Тийм учраас бүгдэнд нь баярлалаа гэж хэлье.